За, HTML5-ын нэг жишээ татаж загвар авцгаая. Ер нь бол хаанаас авч болно. Эндээс миний болохоор жишээ болгоод эндээс нэгийг татаад авч үзцгээе. За, энэ ч юм уу нэг харъя даа. Иймэрхүү харагдах юм бэ. Дарангуут зураг нэг харагддаг. Өөр lens гээд. За, энэ бол саяныхын хувьд бол арай бас сонголтууд нь хажуудаа гарч ирдэг. За, энийг татаад авцгаая. За, файл татах маань гараад ирлээ. Ер нь бол zip файл өгч байна. Тэгээд тухайн zip файлаа задлах юм бол HTML.